өнөөдөр бидний бас анд нөхдүүдээс нэлээд олон хүмүүс ийш амархаар явсан хүмүүс байна. Өнөөдөр бас гэр бүлийн янз бүрийн асуудалтай хүмүүс байж байна. Мөн бас манай баяра Жаки нараа их зөвшөөрөн явсан байна. Цэгийн ч энэ дөрвөн маань Нью-Йоркийн ахын дүүстэй уулзгаар явсан байгаа. Тэгээд ингээд бүх хүн дор бүрнээ эзнийг хайж эзэнд үйлчлэхээр явж байна гэж би итгэж байна. Өнөөдөр та энд ирсэн үнэхээр сайн хэрэг боллоо. Яг гэвэл бид нар хамтдаа өнөөдөр дахин нэг удаа итгэлээр үнэхээр Бурхны ивэлийг авах болно. Амен. Бүгдээрээ хамтдаа Еврей номын 11-р бүлгээс суралцгаая өнөөдөр. Еврей 11. Жил болгоны яг энэхүү үед бид нар энэ Еврей 11-р бүлгийг хамт уншдаг байгаа, сурдаг байгаа. Нэг найз нэг хүн тэгсэн гэсэн. Годомжинд таарлцаад. За сонь сайхан юутай за нөгөө цуглаандаа нэг цуглаан мөглөндөө явж байгаа гэсэн. Нөгөө Библийг уншиж байгаа. Яасан уншиж дуустдаг ном бэ гэсэн. Библи бол амьдралын ном учраас бид нэр эзний өвөр хүртэл тийм ээ. Эзэнтэйгээ уулзах өдрийг хүртэл энэ маань яг бидний унших ёстой зүйл байгаа. Энд дуустдаггүй ном баг. Яг гэвэл Бурхны үг учраас. Амен. За бүгдээ хамтдаа Еврей номын 11-р бүлгийг харцгаая. Бид бүгдийг эхлээд шууд унших шаардлага байхгүй. Зөвхөн эхлээд би ингээд хэсэг явна. Тэгээ тэр үед та бүхэн хэсэг харчаарай. За 1-6 хүртэл. Итгэл бол бидний найддаг зүйлсийн бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Учир нь урдын хүмүүс түүгээр гэрчлэлийг хүлээн авсан аж. Бурхны үгээр ертөнц бүтээгдсэн бөгөөд тийхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болгогдоогүйг бид итгэлээр ойлгодоо гэсэн байна. Итгэлээр Абель Каяныхаас үлэмжтэр тахлыг Бурхан дөргөв. Үүгээр тэр зөвхт байсан гэсэн гэрчлэлийг хүлээн ав. Бурхан түүний бэлгүүдийн тухай гэрчилсэн билээ. Хэдийгээр тэр үгсэн боловч итгэлээр ярьсаар байна. Итгэлээр Энок өхлийг үзэлгүй дээш аваачигдсан. Бурхан түүнийг дээш аваачсан учраас тэр олдсонгүй. Тэр аваачигдахынхаа өмнө Бурханд таалагдсан тул гэрчлэл хүлээн авчээ. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм аа. Учир нь Бурхан руу ирж буй хүн тэр байдаг гэдэгт болон өөрийн хаагч хүмүүс тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой гэсэн байна. Амен. Энд өнөөдөр Еврей 11-р бүлэг бол итгэл болон тийм ээ итгэл болоод итгэлээр амьдрсан хүмүүст Бурхан хэрхэн бас тэдний шагнагч болсон тухайд бичсэн байна. Өнөөдөр Христэд итгэгч нар гэж яагаад нэрлэгдэх болсон юм бол? Яагаад бид нар өнөөдөр Христэд итгэх хэрэгтэй байд юм бол? Тийм ээ бид түрүүнд дуулсан. Бурхан энэ ертөнцид гим нүгэл дунд онцгсан тийм ээ гимтэй амьдралдаа үнэхээр живчгсэн тэгээд үхэж байгаа тэр мөхлийн аюулыг амсгаар зэрхэж байгаа. Тэр одоо мөнхийн тэр одоо галтай нуур болох тэр мөхөл гим нүглийн тэр мөнхийн шийтгэл болох тэр зүг рүү ингээд зугуухнаар ингээд явж байгаа тэр олон хүмүүсийг Бурхан аврахыг хүссэн баг. Тэгээд тэр шодрог учраас бидэнд нэг л замыг тавьж гисэн. Тийм олон замаар тэр бидэнд явж ирээсэй гэв. Учир нь тэр өөрийгөө тэр цорын ганц Бурхан гэдгийг илэрхийлэхийн тулд бидэнд өөрлөө нь очиж болох, аврагдаж болох ганцхан замыг л тавьж гисэн баг. Библиэлд Бурханы талаар юу гэж хэлсэн бэ гэвэл тэр заавал заа гэдэг үгүй бол үгүй гэдэг л Бурхан гэсэн. Түүн олон янзын ааш байхгүй гэж хэлсэн баг. Хүмүүс бид нар олон янзын ааш тийм ээ. Бид нар баян хувирч яадаг. Өчигдөрхөн би үнэхээр ямар гал халуун итгэгч байсан бэ. Өнөөдөр би эргээд үнэхээр маш их муухай ааштай янз бүрийн зүйлсүүд холиож хийдэг тийм хүн болоод хувирсан багчаад. Тийм ээ. Өглөөхөн би ямар сайхан одоо эйлдэг харьцаатай хүн байл. Оройн би бон ууртай зотоо нүдэн болчихсон хүн байждаг. Энэ бол бидний ааш яран шин баг. Бид нар алив нэг зүйлийн араас одоо би итгэмжтэйгээр үйлчлэнэ гэдээ явдаг ч гэсэн итгэлээр би амьдрнаа гэж явдаг ч гэсэн 1 2 жил 3 жил яваад ядраад сүлдээ за би одоо болио гэдэг ингээд замаасаа буцдаг тэр л чанар бол хүнд байдаг байхгүй. Хүмүүс бид ийм мөхөс байгаа. Харин Бурханд тийм олон ааш байдаггүй. Тэр биднийг хайрлна гэсэн бол тэр хайрлсан чигээрээ мөнхөд хайрлаа гэж хэлсэн.
Тэр бидэнтэй үргэлж хамт байна гэсэн бол тэр үргэлжид хамт байна л гэсэн үг байна. Тэр хизээч хувирдаггүй байна. Өглөөхөн гэр бүлээрээ хамтдаа бид нар өглөөний цаа уугаа сууж байхдаа Валентины бэлгийн талаар ярьсан байна. Би их нэртэй би чамд Валентинаар ийм авч өгч болох уу гэсэн чинь зөвшөөрсөн байна. Тэгээд эргээгээд бэлэг сэлгээр ингээ ярьжсэн чинь манай хүүхд хажуунаас яана надад тайр дөх бэлэг байхгүй гэж ярьж гэлсэн байна. Тэгээд бид хоёр юу гэж хэлсэн бэ гэвэл чи аавчаард зөндөө их бэлэг өгсөн. Тэр чинь үнтэй үнгүй нь ерөөсөө хамаагүй те. Чи гараараа хийж өөрийнхөө сэтгэлийг шингээс учраас тэр бэлэг чи өргөлж энэ дотор байгаа гэх. Тэгээд би хүүхдээ өгсөнгөл чи биднэрт бол бэлэг шүү дээ гэж хэлсэн байна. Бурхан бидэнд нэгэн том бэлгийг өгсөн нь тэр нь өөрийн хүү Есүсийг инэлхэд илгээсэн явдал юм аа. Тэр бол ерөөсөө хамгийн төгс бэлэг. Бүх баяраар өөрийнхөө хамгийн аз жаргалтай өдрүүд тэр хамгийн бусдаас бэлэг авахыг хүссэн тэр өдрүүддээ Бурханы өгсөн энэ л бэлгийг би таныг сандаг байгаасаа гэж хүсэж байна. Тэгвэл танд хин нэгэн ямар ч бэлэг өгсөн та тэрнийг сэтгэл хангалуун хүлээж авах бол. Заримдаа нэг тийм байдаг штэ бэлэг янз бүр байгаагаас болоод за энэ хүн ч жоохон онцгой бэлэг өглөө даа гэлтэй. Хүн бол ялгаж хардаг. Харин энэ дэлхий дээр юутай ч харьцуулшгүй тэр агуу тэр бэлэг бол Бурханаас ирсэн түүний цорын ганц хүү Есүс Христ юм аа. Есүс Христ яагаад онцгой бэлэг вэ гэвэл нөгөө тэр мөхлийн аюулыг амсах ёстой тэр хүмүүс маань эцэг Есүс Христэд итгэвэл яг үлээ. Юутай болох вэ? Мөнхийн амьтаа болох юм а гэж. Бурханы уучлал, нэгүсэл бууж тэгээ өршөөл нэгүслийн хүртээ тэгээ бүр түүний хүүхдүүд болно гэж хэлсэн маа. Зөвхөн тэр хүүдний итгэснээр л баггүй. Тэгэхээр Бурхан биднэрт нэг замыг тавьж өгсөн. Нэг аврагчийг тавьж өгсөн. Тэр нь ямар учиртай гэвэл би бол нэг л Бурхан. Би ганц л тийм ээ боломжийг та нарт өгч. Миний хайр бол миний та нарт зориулсан хайр бол олон янзын ааштай хайр биш. Ганц л хайр гэдгийг биднэрт харуулж байгаа. Би та нарыг нэг мөрөл хайрлаж, нэг мөсөл хайрлана гэсэн үг. Хүмүүс бид нар нэг мөсөн хайрлаж чаддаг болоо. Ууралсан үедээ бол бид нар энэ хүнд би хайртай юу үгүй юу гэдэгтээ эргэлзэж эхэлдэг. Харин Бурхан биднийг нэг мөсөн хайрлсан байна. Нэг мөсөн гэд хэлэхгүй юу? Монголоор юу гэсэн утгатай үг вэ? Нэг мөсөн гэдэг нь надаа нэг би жоохон хошноор яах гэдэг байгаа байхгүй тий. Гошин аргаар. Нэг гэдэг чи нэг л гэсэн үг тийм ээ. Нэг л янзаар гэсэн. Мөс гэдэг чинь юу вэ? Хүний мөс чанарын тухайж байгаа. Нэг л мөс чанараар тэгээд үргэлж хайрлана гэсэн үг. Ямар ч тийм хувирахгүйгээр гэж. За энэ жоохон миний зохиосон хувилбар шүү заяа. Тэр нэг мөр таныг хайрлсан биш. Нэг мөсөн, нэгэн чигтэй. Тэр өөрөөсөө эргэдэггүй, хувирдаггүй. Харин хүн л ингээд доор нь хувираад янз янз болоод байдаг байхгүй. Нэг удаа би нэг айгүй бяртаа хүнтэй барилдсан байна. Жил болгон тэр залуутай барилддаг. Надаас нэг нэлээд хэд дүүм боловч нөгөө барилддаг залуу учраас айгүй бак байхгүй. Би өндөр нам надаас нэг өндөр бишээ. Тэгээ харахад би энэ нэг тийм чамар ингээл нэг лакс битэй биш мөртлөө амар бяртаахгүй. Тэр хөл гаартай хүзүү бүх юм ингээд юм хатуу ерөөсөө. Тэгэл би ингээл тэр ингээл хоёлоо барьчаал тэгэл би наан ингээл эргэлдээ янз бүр болоод ингээл ахч тэр хөдлөхгүй ингээл нэг чигтэй. Би яаж ч яс гарын дийлдэхгүй ерөөсөө. Тэгэл нэг мэдгэд би дээшээ хардаг. Түүнтэй 10 барилдсан ч 20 барилдсан ч 30 барилдсан ч би дандаа ундаг. Өнөөдөр Батбаатар байхгүй. Батбаатартай нэг удаа би барилдаад баг 10 хэд 2 3 барилдсан уу? 12 3 удаа тэнгэр харсан. Тэр нь би ялсан гэсэн үг ялагдсан гэсэн үг мэддэг. Энэ барилддаг хүмүүс ч ерөөсөө амар юм билээ. Тэд нартэй битээ барилдтаар заяа. Хөл гар хугалцгаа тэд нар чинь бядтаа тийм шүрмөстэй гэж ихтэй. Чаддаггүй хүн, чадлагүй хүн бол тийм мөхс хүн бол тэр тэнд бол хэд ингэж голжгонж байгаа байхгүй.
Бид нар үнэхээр Бурхны өмнө мөхөс учраас, бид нар гэмтэй чанартай учраас, бид нар үнэхээр хувирдаг тийм хүмүүс учраас бид нар Бурхны тэр хаар ивэлийн дотор хэд хувирдаг, хэд янз болдог баг. Яг нөгөө бумаа юм шиг. Сэрэл ганан дээр яадаг л. Соёлын шин эрен үе ирчгээд ах чинь нөгөө нэг биеийн өвдөд өөрөө бүр өстой айхтар эмчи хажууд байж байгаа шүү дээ. Тэгсэн чинь яадаг вэ? Хатаг мадаг үргэлжлэн лам руу явж байдаг шүү дээ. Тэр хэсэг бол үнэхээр яг тэр бумаа эмээгийн хувьд сэрэх ёстой цаг байна гэсэн канон шүү дээ, тийм ээ. Тэг бид бас өнөөдөр тэр хуучин өөрсдийн Бурхныг мэддэггүй байх үеийнхаа, Христийг мэддэггүй байх үеийнхаа аргаар өөрийнхөө амьдралыг бид нар хэмжиж аливаа асуудлуудаа хандвал яг тэр бумаа эмээ шиг болно гэсэн үг байна. Тэгвэл та сэрэлт каноныг 10 удаа үзэх хэрэгтэй гэсэн үг байна. Библи биднийг сүнсээр сэргээж мөнхөд тэр амьдруулахын тулд бичигдсэн Бурхны үг байгаа. Амен. Тэгэхээр энэ үгэн дээр биднийг сэргээх тэр хүчтэй тэр нэгэн аврагч, эдгээгч, бас тэр гим нүгний хүлээсээс чөлөөлөгч нь хэн бэ гэвэл Есүс Христ байгаа байхгүй. Энэ Еврей 11-р бүлэг бол Христийн тухай ярьсан байна. Тэгээд энд одоо 11-р бүлэг дээр бүх тэр юмны баг бүх ишлэл дотор итгэлээр гэсэн үг гарч байгаа. Итгэлээр гэдэг үгнийх нь оронд Христ гэж бичих юм бол Христээр тийм ээ одоо тэр ингэж аврагч, Христээр энэ ингэж одоо амьдрчээ гэсэн тэр утгатай болж хувирж байгаа. Бид нар итгэлээр гэдгийг нь Христээр гэж орлуулвал Христ бол бидний найддаг зүйлсийн бодит байдал харагдахгүй байгаа зүйлсийн баталгаа юм а гэсэн. Бид нар өнөөдөр тийм ээ хожимын тэр мөнхийн улсыг энэ дэлхий дээр тийм ээ Есүс Христ дахин ирэхдээ биднийг тэр мөнхийн улстай оруулна гэдэгт бид нар итгэдэг. Өнөөдөр Есүс Христ тэр Бурхан эцгийнхээ хажууд баруун гарын хүндэт судал залран тэр мөн бас биднийг тийм ээ хожим аваачиж мөнхөд амьдруулах тэр газрыг тэр бэлдэж байгаа гэдэгт бид нар итгэдэг байна. Есүс Христ энэ дэлхий дээр дахин ирэх тэр өдөр түүнд итгэсээр нас барсан бас амьдарч байгаа бүх тэр хүмүүс түүний өмнө очих болно гэж хэлсэн байна. Нас барсан далаад ч бай, ууланд ч бай, тэгээ одоо хаан ч бай тийм ээ. Одоо хаанаас ч гэсэн энэ дэлхийн өнцөг булан хаанаас ч хамаагүй газрын хязгаараас ч гэсэн Бурхан өөрийн хүмүүсийг тэр дуудан амьлуулах болно гэж хэлсэн байна. Харин тэр өдөр багхгүй. Есүс Христ дахин ирэх тэр өдөр. Тэгэхээр бид нар өнөөдөр үүнд итгэдэг учраас бидний итгэл бол ирээдүйн цаг дээр буюу тэр ирж байгаа тэр Бурхан Есүс Христээр бидний итгэл байдаг гэсэн үг байхгүй. Тийм учраас бидний итгэл дуустдаггүй юм аа. Бидний итгэл дуустдаггүй. Бидний итгэл хүчинтэй гэсэн үг байхгүй. Өчтөр манай одоо би нэг газар ажиллаж байгаа. Манай тэр босс нэг баахан юм гээд ухаж байгаа өдрийн хоол ажилчдаа авч өгөх хэрэгтэй бас. Тэгээ баахан юм ухаж байгаа нөгөө нэг баахан купон гаргаж ирсэн. Тэгээ надад харуулсан. Надад Burger King-ийн одоо Domino's-ийн тэгээ одоо Papa John's-ийн тэгээ McDonald's, Wendy's-ийн баахан купон байгааг харуулсан. Тэгээ өчтөр бид нэр McDonald's-аас юм авч ирсэн маа. Манай хүүхдийн багтаа хэлдэг байсан McDonald's. За тэгээд тэр купон ингээл харсан. Тэгээ мань хүн купон ингээ харж ирсэн. За би ойлгодгоо гэ надад өгсөн маа. Тэгээ нөгөөдөл ингээ харж ирсэн. Би хамгийн ашигтай байж болох юмнуудыг ингээд сонгоод эднэр ингээд хэрэглүүл зүгээр юм байна. Купоныг би хаажлаад тэгээд тэрэнд нь явсан байна. Харин яг ингээд гарахынхаа өмнө би гинт нөгөө юу гэнтэй ганц нэг ингээд энэ чинь нэр дууссан уугүй юу гэж ингээд шалгасан чинь зарим нь дууссан баг. Дууссан купоноор юм худалдаж авч болохгүй гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Юм худалдаж авахтаа хэрэглэж болохгүй гэсэн. Бидний итгэл бол тэр одоо тэр дууссан хүчингүү хугацаанд дуусаад хүчингүү болцсон тэр итгэл биш юм аа. Энэ бол Есүс Христийг хожим ирэх Есүс Христийг энэ дэлхийд ирэх өдрийг хүртэл энэ хүчинтэй итгэл байгаа байхгүй юу? Тийм учраас та энэ итгэл чинь өнөөдөр хүчинтэй учраас үүнийг хэрэглээрэй гэсэн үг байхгүй юу? Ашиглаарай гэсэн үг. Энд өнөөдөр энэ Еврей номын 11-р бүлэг дээр гарч байгаа итгэлээр амьдрсан хүмүүс хожимын тэр өдөр буюу тийм ээ. Бүр тэдний ч бол биднээс өмнө бараг 4-5 мянган жилийн өмнө амьдарч байсан хүмүүс хүртэл байгаа шин энэ дотор. Тэр хүмүүс өнөөдрийн энэ цагийг бүр бидний өнөөдөр бас хүлээж байгаа Есүс Христийн энэ дэлхийд дахин ирж бүх ертөнц тийм ээ Бурхны тэр хүсснээр дахин байгуулагдах тухай
шинчлэгдэх тухай тэд нар итгэх хүлээж байсан байхгүй юу? Тийм учраас тэдний итгэл ерөөсөө хизээж дуусаагүй байхгүй. Нас барсан ч гэсэн тэд нар аль хэдийн нас бараад тэд нар булшинд оршуулгдсан ч гэсэн тэдний итгэл өнөөдөр ч хүчинтэй хിവэрэ байгаа гэж утгатай байхгүй. Тийм учраас тэд нар энэ агуу итгэлийн амьдралаа тэд нар амьдарч бусдад үнэхээр гэрчтэл болж амьдарч чадчихсан байгаа. Амен. Итгэл бол бидний найдах зүйлсийн бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа юм гэж хэлсэн. Урдын хүмүүс энэ итгэлээр дамжуулж гэрчлэлийг хүлээж авсан юм а. Бурхны үгээр ертөнц бүтээгдсэн бөгөөд түүний тийхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болгогдоогүй бид итгэлээр ойлгодог юм а гэж хэлсэн юм а. Таны ойлголт юу ямар байдаг вэ? Одоо махбод одоо бие махбод шүү дээ. Түүний махан бие сүнс хоёрын аль нь илүү хүчтэй вэ? Ягд сүнс гэж. Ягд махбод тийм махан бие биш гэж. Хүний бие мөнх биш учраас тийм хүчгүй гэсэн үг тийм ээ. Харин сүнс энэ түүний мөнх чанар байгаа юм. Библиэлд сүнсний талаар ингэж хэлсэн. Сүнс бол харин бүх нэвтэлдэг гэж хэлсэн. Бүх зүйлсийг нэвтэлдэг гэж. Түүнд тэр одоо ямар нэгэн зүйлд ингээ баригддаггүй гэсэн үг байхгүй. Сүнс бол харагдахгүй ч гэсэн тэр сүнсний хүч чадлаар хүний бие амьд байдаг байна. Бурхан хүнд сүнсийг өгсөн. Тийм ээ, сүнс харагдахгүй байгаа учраас сүнс бол бид сүнслэг амьдрал, сүнсний талаар ойлгох бидэнд хэрэггүй гэж ерөөсө бодож байна. Библи бидэн дээр хэлсэн байна. Бурхан хүнийг бие бүтээчгээд тэр амин амьсгалыг оруулсан гэдэг нь тэр сүнс байгаа. Хүний бие сүнс орж ирэхэд хүний бие амьтаа болсон. Харин тэр сүнс хүний биеэс авагдахад тэр бие зүгээр л нурж унаал тоос шороо болж хувирах байна. Тэгэхээр Йов номон дээр ингэж хэлсэн байна. Бид энэ дэлхий дээр нүцгэн ирсэн бас нүцгэн буцнаа гэж хэлсэн мэт. Бурхан бидэнд өгсөн тэр амьсгалыг нэг өдөр буцааж авах тухай ярьсан байна. Тэгвэл та энэ дэлхий дээр тодорхой нэгэн зорилготойгоор ирсэн тэр нэгэн сүнс ахна шүү дээ. Тэгэхээр та одоо өөртөө байгаа энэ төрхийг, энэ махан биеийг өөртөө мөнх байна гэж ерөөсө бодож болохгүй нэ шүү дээ. Харин танд байгаа тэр сүнс бол Бурханд нэг өдөр буцаж очих болно гэсэн. Тэгээд Бурханы өмнө хэлсэн үг, хийсэн үйлсээрээ та шүгдэх болно. Харин тэр үед зөвхөн итгэлээр буюу Христээр амьдрсан нэгэн аврагдана гэж Библи бидэнд заасан байна. Тэм учраас л Бурхан бидэнд энд нэг л боломжийг өгсөн, нэг л замыг өгсөн, бас нэг л болцлыг тавьсан. Энэ нь юу вэ? Есүс Христэд итгэхийг ярьсан байна. Амен. Библи дээрээс өөрийнхөө хийсэн сайн үйлсээр дамжуулж аврагдсан хүмүүсийн талаар та нэгийг ч олж харж чадахгүй. Харин Библи бидэнд итгэлээр Бурханд итгэсэн итгэлээрээ хүмүүс зөвтгөгдөн аврагдаж байсан тухай, аврагдаж байгаа тухай, аврагдах тухай та уншиж чадна гэсэн. Тэгэхээр бид итгэлээр амьдрах хэрэгтэй байна шүү дээ, тийм ээ? Итгэлээр гэж та нэг хэлэхгүй юу? Амен, амен. За тэгэхээр бүгдээрээ цааш нь харцгаая. Өнөөдрийн таны бас одоо уншиж байгаа энэ дээр гарч байгаа нэрнүүд танд үнэхээр өнөөдөр маш чухал шүү заяа. За хамгийн түрүүнд энд хамгийн анхны гэрүүл чинь ямар гэрүүл вэ? Хин ингэж хүмүүсийн гэрүүл лээ? Адам, Ева хоёр тийм ээ. Тэдэнд хэдэн хүүхэд байлаа? За эхэндээ бол 2 хүүхэдтэйсэн. Дараа нь 1 хүүхэд төрсөн ба. Тэгээд тэр Адам Ева хоёрын анхны 2 хүүхэд нь болохоор зэрэг Каян, Абель гэж 2 хүүхэд байгаа. Каян нь ах нь, Абель нь дүүн. За тэгсэн чинь 4-р ишлэлдээс харах юм бол Абель Каяныхаас үлэмж дээр тахлыг Бурханд өргөвөө гэж. Үүгээрээ тэр зөвхт байсан гэсэн гэрчлэлийг хүлээн авсан юм а. Бурхан түүний бэлгүүдийн тухай гэрчилсэн хэдийгээр тэр өгсөн боловч итгэлээр ярьсаар байна гэж хэлсэн юм а. Каян бол тариачин. Харин Абель бол хончин байсан. Малчин. Тэгээд тэд Бурханд ингээ өргөл өргөх болсон. Харин Абель бол Бурханд өөрийнхөө тэр хонин сүргийн хамгийн анхны тэр төлийг
Тэгээ уугныг нь тэр өргөсөн баг. Тахилд өргөсөн. Харин Каян бол өөрийнхөө хураасан үр тарианаас өргөсөн гэж Библиэлд бичсэн баг. Тэгээд бурхан Каяны өргөлийг голж харин Абелийнхыг тоосон баг. Бурхан үр тарианд дургу гэж юу? Бурхан тэгээд хоньны махан дуртай болов. За юу гэж бодож байна нэг? Тэр чи юу хэлээд байна вэ гэхээр тэд нар зүрх сэтгэлээс өргөсөн өргөөгүй гэдэг чинь зөв байхгүй. Хэн юу хийж байгаа тэр гол нь биш байхгүй. Ямар мэрэгчлээ, ямар бизнес эрхэлж байгаа нь гол нь биш байхгүй. Харин тэр хүн үнэхээр чин сэтгэлээсээ итгэлээр өргөж байна уу үгүй юу гэдэг талаа байхгүй. Тэгэхээр Каян бол итгэлээр буюу тэр чин сэтгэлээсээ өргөж чадаагүй байна шүү дээ. Харин Абель бол тэр итгэлээр өргөсөн учраас тэр чин сэтгэлээс өргөсөн учраас бурхан түүний тэр өргөлийг нь тахилыг нь таалсан баг. Тэгээд Абель өөрийн ч мэдлгүй нэгэн гайхамшигтай зүйлийг тэнд хийжсэн. Юг бол хожимын Есүс Христ буюу тэр бурханы хураг энэ дэлхийн бүх хүн төрлөختний төлөө тэр ариун золиос болон өргөгдөх тэр үйл явдлыг тэр гайхамшигтай үйл явдлыг бэлэгдсэн тэр тахилыг өргөснөө тэр мэдээг баг. Тэр ариун зүрх сэтгэлээр бусдыг нүхээр аврах зүрх сэтгэлээр өргөгдсөн тэр хургийг хараад бурхан өнөөдөр бүх хүн төрлөختнийг уучлан өршөөхөөр шийдсэн шиг Абелийн тэр чин сэтгэлийг итгэлийг нь хараад бурхан өргөлийг нь таалсан явдал байгаа байхгүй. Амен. Та юу хийж байна? Та яаж ямар юм эрхэлж амьдрч байна? Тэр нь хамаагүй. Таны яг чин сэтгэлээсээ түүнд зориулъя. Бурханд зориулъя гэсэн чинь бурханд таалагддаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ ч л итгэлийн тухай яриад. Энэ бол итгэл байгаа байхгүй. Амен. Амен. За тэгээд чааш нь Энох гэж хүн байгаа. Энэ хүн бол бурханд үнэхээр их итгэдэг хүн байсан байна. Түүнийг дагдаг, түүний үгийг дагдаг тийм зөвхт хүн байсан. Бурхан үнэхээр таалагдсан учраас тэр түүнийг тэнгэрөд өргөөд авчихсан баг. Библиэлд одоо сайн анзаарч байгаарай. Библиэлд хоёр хүн тэнгэрөд өргөгдсөн тухай баг. Энэ газар дэлхий дээр өгөөгүй. Хамгийн эхнийх нь хүн нь Энох гэж хүн баг. Энох гэж хэлэхгүй юу? Энох. Нөгөө хүн Илия гэж хүн баг. Илия бол бүр байгаа шүү дээ, тийм ээ. Илишага түүний зарцын нүдэн дээр ингээд хууч салхи түүнийг өргөөд аваавцсан баг. Түүний биеийг энэ дэлхий дээр хаанаас ч хаагаад олсонгүй гэж Библиэлд бичсэн баг. Одоо дээш өргөгдсөн, үхэлгүйгээр дээш өргөгдсөн тэр хүмүүс хожим энэ дэлхий дээр нэг өдөр бууж ирэх байхаа гэж тийм. Тийм ойлголт байдаг учраас одоо еврейчүүд Есүс Христийг энэ дэлхий дээр ирэхэд Илия баха тий эрт цагт нэг үхэлгүйгээр дээш одсон тэр одоо иш үзүүлэгчний нэг баха гэж хоорондоо ярьсан байгаа байхгүй. Гэтэл Есүс бол тэр Илияж байгаагүй, тэр Энохч байгаагүй. Тэр бол Бурханаас илгээгдсэн аврагч байсан баг. Энэ газар дэлхий рүү тэр Тэнгэрийн усаас бууж ирсэн тэр нэгэн тэр цовдлогдсон нас орсон оршуулгдсан боловч тэр үхлээс 3 дахь өдөртөө амьдуулагдсан нэг юм. Энэ газар дээр амьдуулагдсан тэгээд тэр дахин хизээч үхээгүй бас үхэхгүй нэг юм баггүй. Тэгээд итгэлээр энэ Энох тийм ээ одоо бүр ямар ч одоо Христийн тухай ойлголт байхгүй. Энэ дэлхий дээр сүм чуулган гэж тэг байхгүй тэр өдрүүдэд бурханд итгэж түүнийг дагжаасан баг. Тэгэхээр заавал тийм ээ сүмийн байшин харж байж заавал нэг одоо загламаа харж, заавал нэг тийм ээ хэн нэгэн хүн таныг араас нь хүү хай гэж явж ээж итгэлээр амьдрдаг юм биш байна шүү дээ. Бид нар энэ дэлхийд ганцаараа амьдрсан ч гэсэн бурхны үгийг дагаж амьдрах гэдэг бол маш чухал байна. Та итгэлээр бурханд таалагдах боломжтой гэсэн үг байна. 6 дугаар ишлэлдэр нь хэлсэн. Итгэлгүйгээр таалагдана гэж байхгүй гэж. Учир нь бурхан руу ирж байгаа хүн тэр байдаг гэдэгт нэгдүгээрт итгэх ёстой. Хоёрдугаарт нь өөрийг нь хааж бурхныг хааж байгаа тэр хүнд тэр өөрөө шагнагч нь болдог гэсэн тэр энэ итгэл хүнд байх ёстой гинэ. Хамгийн нэгдүгээр тэр байдаг гэдэгт бид нар итгэх ёстой. Бурхан хаан байна уу? Нэг инээдтэй юу яадаг чинь сахилгагүй хоёр хүүхэд байгаа гэсэн. Амар сахилгагүй. Тэгэхээр наав ээж нь
сүмийн нэг пасторыг дуудаж авчирангуудаа пастраа та манай хоёр хүүхдэд хэлээд гэж. Амар сахилгагүй энэ хоёр. Тэгэл яасан чинь ах нь ингээл шкавруу гүүгээл нуугдаад орцсон. Тэгсэн чинь дүүн ингээ байж байгаа баригдсан байгаа. Тэгээ нэг пастор асуусан. Пастор нэг дүүг ингээд нэг өрөөнд сандал дээр суулгаж байгаа дүүдээс нь над руу хаар гэж байгаа. Бурхан хаана вэ гэж асуусан баг. Бурхан хаана вэ гэж хоёр дахь асуусан. Тэгэл яахгүй нөгөө хүүхд ингээл гайхаал ингээл сонирн болоод гэсэн чинь дахиад бүр чангаар Бурхан хаан байна гэж шүү гэсэн. Нөгөө ч байдгаараа айгаал орлоо зогцсон байгаа. Тэгэл зугтаад ахыхаа нуугдчихсан шкавар орж ирэнгүүт ахтаа юу гэж хэлсэн гэхээр аха бид нар өстөө нэрэ үнэхээр том асуудал орчээ. Нэгдүгээрт тийм ээ тэдний бурхан алгуулчих. Хоёрдугаарт нь тэд биднийг авчихсан гэж бодоод байр. Би танаас асууя. Бурхан хаана вэ? Таны амьдралын хаана вэ? Та бурханыг яг амьдралынхаа хаана байлгаж байна? Бүх хэсгүүдээр байлгаж чадчихна уу? Ер нь бол одоо миний эхнэрийн халдаж болохгүй нэг газар байгаа. Миний одоо эзэмшлийн. Бас миний халдаж болохгүй эхнэрийн маань эзэмшлийн газар байгаа. Зүгээр тоглоомор хэлж байгаа. Гэхдээ юуны тухай ярьж байгаа нь бол одоо хувцсны шүүгээ. Тэ. Би юу гэж тэр эмхтэй хүний хувцсан дотортой орцсон та энэ читгэр ингээ би явж. Миний эхнэрт бас миний хувцс зүгээр хэртэй хувцснууд янз бүрийн юмнууд угаах шаардлага гарвал алуу эн чинь яаж тэр чинь яаж гэн эсвэл заримдаа миний хувцсыг эмхэлж өгөхийн тулд би бас заримдаа ингээ хамаагүй гीचдэг болохоор янзлахад ингээ тэр лөө ордог. Гэхдээ яг хүн болгонд нэг өөрийн гэсэн нэг тийм нэг юм одоо хувийн нэг юм нууцлаг ертөнц гэж байна. Зөвхөн хувцсны шүүгээ биш байхгүй юу? Бидний өөрсдийн энэ ертөнц дотор байдаг тэр. Тэр болгон дээр чинь бурхан байна уу? Тэр бүх өрөөнүүд чинь бурхан үнэхээр орсон уу? Бурханаас асуугаараа. Бурхан минь би танд нээж өгөөгүй хаалгануу танд байгаа юм биш үсттэй. Та миний амьдрал дөрөв орж ирээч гэж түүнээс гуугаараа. Амен. Түүнийг байдаг гэдэгт болон бас түүнийг ирж хайж байгаа тэр хүмүүст тэр шагнагч нь болдоо гэж хэлсэн байна. Та түүнийг ирж хайгаараа. Библиэлд хэлсэн юуны өмнө Тэнгэрийн хаанчлалыг та нар ирж хайх хэрэгтэй гэж хэлсэн байна. Бурхан шагнаж өгнө гэсэн маа. Амен. Амен. Би бодож байна. Одоо бас ингээд Нью-Йорк руу явсан хэдийн төлөө үнэхээр сэтгэл маань баяртай байж байгаа. Би тийшээ явж чадахгүй жоохон завгүй байгаа даа. Тэгсэн чинь зүгээр Нью-Йорк руу одоо хувийн чанартай зүйл байгаа ч гэсэн зүгээр явахыг тэд нар хүсэхгүй байгаа. Явж очиод эзний хүмүүстэй тэнцээ хамт уулзаад хамтдаа гэрчлэл хуваалцаад эзний нэрээр залбирж байгаа дэрья гэсэн тэр ариун хүсэл байгаа учраас тэдний энэхүү итгэлийн үйлсэнд заавал үр жимс гарах бол. Та яг бас үн шиг амьдралынхаа аливаа үйлсүүдэд таныг хандаасаа гэж хүсэж байгаа. Амен оо. Тэр хүүтэйгээ нэг Костгоос нэг юм газ аваад амжилттай юм билүү гэж бодоод бид хоёр ингээд амар хурдтайгаар ингээд гудамжруу сүлжээд Костгогийн нэг нарийн гудамд ороод ирсэн чинь дүүр машин. Тэгэл би хүүтэй ялсан. За юу чухал тэр нэг л хоёлаа хийгээл шууд эргүүлээд сүм рүү ирсэн байна. Костго орсон ч амжилт байсан баг л та. Тэгтэл яг тэр үед нөгөө нэг тэр олон их тэр түгжээтэй байгаа тэр замыг хараад шууд бид хоёрын сонголт юу байсан гэхээр сүм рүү ирэх баг. Та зөвхөн сүмд ирэхийг л бурханд өөрийгөө зориулж гин гэж бас бодож болохгүй. Зөвхөн үнийг. Та ганцаараа амьдарч явах. Ганцаараа энэ тэнд юм хийж явах та. Та өөр одоо Христэд итгэдэггүй хүмүүстэй хамт, түүнийг мэддэггүй, бурхныг мэддэггүй хүмүүстэй хамт байхдаа та үнэхээр яг бурхныг нэгдүгээр тавьж чаддгүй. Өөрийнхөө биеийг авч явж байгаа байдал чинь амнаас чинь гарч байгаа үг, тийм ээ, гаргаж байгаа үйлдэлүүд чинь үнэхээр бурхныг бодож түүний өмнө эмээн хүндэтгсэн тийм шинж чанартайгаар байж чаддгүй үгүй юу гэдгийг та бодоорой. Хэрвээ та чаддгүй бол яг тэр хэсэг дээр чинь бурхан байхгүй байна гэсэн үг байхгүй юу? Та юу гэж бодож байна? Миний хэл яран дээр бурхан байхгүй бол яах вэ? Би бурханыг гэрчилж чадахгүй гэсэн үг байхгүй юу? Миний амьдралын аливаа нэг буруу үйлсүүд тэр бурханыг огтхон гэрчилж чадахгүй шүү дээ.
Тийм учраас миний хийж байгаа зүйлс төр ч гэсэн бурхан ирэх хэрэгтэй шүү дээ. Та түүнийг амьдралдаа оруулж ирээрэй. Амьдралынхаа бүх үе таалгуудыг нээгээд түүнийг оруулж ирээрэй гэж хүсэж байна. Амен. Өдөрхөн нь надад бас тийм муухай өдрүүд байсан. Өдөрхөн нь Есүс гэж дуулж байрчтай Библийн үг сонсоод амен гэж тэгэл цуглаан дуусаад пастор дээр очиод пастраа өнөөдрийн үгээр үнэхээр хивэглээ өөрчлөгдөж байна гэл ингээл хэлээл тэгэл гарлаа ерөөсө 4-5 цагийн дараа баарал сууц мөн авшаа гэсэн ингээл байж идэгс. Бид бол ийм хүмүүс аа. Бурхныг өөрийнхөө өдөр тутмынхаа амьдрал бүгдээрээ оруулцгаая. Хүн алддаг. Мөхөс учраас сул дорой учраас хүн алддаг. Хүн буруу зүйлсүүд хийдэг. Тэглээгээ та түүнийхөө дахин ялагдаад авахгүй тулд эзэм нь яг энэ хэсэг дээр таны тусламж хэрэгтэй. Таах хэрэгтэй байна. Тэгээ амьдралдаа түүнийг оруулаарай гэж хүсэж байна. Амен. Чааш нь бүгдээрээ харцгаая. Итгэлээр Ноа хараахан харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэлт аваад гэр бүлийнхээ авралын төлөө хөөгч авдрыг сүсгэлэн бэлдсэн бөгөөд тэр түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зөвхт байдлыг өвлөгч болжээ гэж. Эхлэл номын 6 дугаар бүлэг дээр энэ Ноагийн тухай гарсан байна. Ноавд бурхан нэг хөөгч авдрыг хийгээрэй гэсэн. Яагад гэвэл удахгүй энэ дэлхий дээр маш том сүрэл ирэх болно гэсэн. Хаасаагүйгээр тийм ээ хаанч хуурай газар үлдэхгүй юм аа. Тэгээ усанд энэ дэлхий дээр амьдарч байгаа бүх амьд амтан үүж өгөх болно гэж хэлсэн байна. Тэгээ ялангуяа хүмүүсийн гим нүгэл тэнгэрт тулсан учраас бурхан тэднийг шийтгсэн байна. Харин тэр нэгэн үе тийм усан галав юулсан шалтгаан нь бурханы шийтгэл байсан юм аа. Хүн төрлөختөн дээр буулгасан шийтгэл. Харин бурханд итгэж найддаг Ноаваг тийм ээ. Ноаваг бурхан аврахыг хүссэн. Тэгээ түүнд аврагдах нэг л боломжийг өгсөн. Хөөгч авдар хийгээрэй гэсэн. Олон хөөгч авдар хийгээрэй гэж хэлээгүй. Яг ямар хэмжээтэй хийхийг, ямар хэлбэртэй, ямар модоор, ямар материалаар хийхийг нь түүнд хэлсэн. Тэгээд энэ дотроо юу оруулж тавихыг, ямар амтан оруулж тавихыг өөрөөсөө бас хин хэнийг авч орохыг нь хүртэл бурхан зааж өгсөн баг. Тэгээд тэр хөөгч авдрын хаалга хүртэл тийм ээ дотроосоо биш гаднаас нь ингэж хаах зориулттайгаар хийгдсэн баг. Ноа өөрийнхөө гэр бүлийнхэнтэй хамтар бурханы илгээс нь тэр амьтдтай хамтар тэр хөлөг онгоцонд ороход Библиэлд юу гэж бичсэн байг вэ? Бурхан түүнд тэдний араас хаалгыг нь хаагаад лацдваа гэж хэлсэн баг. Бурхан бидний ард тал охно шүү дээ, тийм ээ. Тэр Ноагийн ард тал нь болсон. Ягаад гэвэл Ноа үнэхээр бурханд итгэж байсан нэг учраас байхгүй. Бид Христэд итгэлээр хожмын нэг өдөр яг л тийм ээ бидний өмнө усаар биш харин галаар тэр шийтгэл ирэх болно. Тэр галаар ирэх тэр шийтгэлд энэ дэлхий дээр юу ч тесч чадахгүй. Хинж тесч чадахгүй байхгүй. Хүний сүнс ч гэсэн тесч чадахгүй. Харин энэ аимшигтай шийтгэл, энэ аимшигтай сүрэл ирэх тэр өдөрт биднийг аврахаар бурхан нэгэн гайхамшигтай хөвгч авдрыг бэлдсэн нь энэ Есүс Христ юм аа. Энэ хөөгч авдар нь бурханы заасан энэ хөөгч авдранд орсноороо аврагдана гэж итгэсэн итгэлэл Ноавд байсан шүү дээ. Бурхан тэднийг тэр хөөгч авдраар дамжуулж аварч тэр усанд үүж өгөхөөс хамгаална гэдэгт итгэсэн итгэл Ноавд байсан. Тэм учраас тэдний гэр бүлийнхээ аврагдсан юм аа. Амен. Халелуя. Тэр 120 жилийн туршид энэ хөөгч авдрыг хийх хэрэгтэй болсон. Хүмүүс түүнийг тэнэг гэж бодож байсан баг. Энэ хөөгч авдар бол маш урт, маш том. Энэ бүхнийг 120 жилийн туршид өдөр болгон босоод нэг ч гэсэн банц хадахгүй бол тийм ээ тэр бурхны цаг болоход тэр амжихгүй гэдгийг Ноа мэдчихсэн баг. Тэр залхууралгүйгээр явсан баг. Өнөөдөр бид бас итгэлийн амьдрал дээр залхуурахгүй байх хэрэгтэй байна нөхдөд. Залхуурахгүйгээр бидний итгэл үнэхээр тийм одоо англиар хэлбэл актив байх хэрэгтэй. Үргэлжийн тийм ажиллагаатай байх хэрэгтэй. Тэгэхгүй бол үнэхээр нэг ч гэсэн банц хадчих байхгүй л яг нь. Усан галав юулах үед энэ тэнүүгээр ус орж ирээд юун амьд гарах. Тэгээд бүрч үхлийн мухагаар үхэж магадгүй. Тэгэхээр өнөөдөр бидэнд юу хэрэгтэй ах нөхдөд?
Итгэлээр амьдрах нь маш чухал байгаа шүү дээ. Амен. Итгэлээр Авраам гэж хүн дуудагдахдаа өв болгон хүлээн авах гэж байсан нутаг руугаа явснаар дуулууртаа дагсан юм аа. Тэр хаашаа явж байгаагаа мэдлгүйгээр гарч явсан юм аа. Итгэлээр тэр адилхан амлалтыг хамтран өвлөгчд болох түүний хүү Исаак, түүний ач хүү Яаков нартай хамт майханд нутаглаж амлалтын газарт харийн хүн мэт, харийн нутаг мэт амьдарсан юм аа. Авраам суур бүхий хотыг хүлээж, энэ суурин хот гэсэн үг тийм ээ. Тэр хотын уран барилгачин ба барилгачин нь бурхан мөн гэж хэлсэн юм. Авраам гэж энэ нэгэн хүн бурханд итгэдэг байсан. Түүний аав, өвөг дээдс нь бүгдээрээ химэн шүтэн шүтдэг байсан. Шал өөр үндэстэй. Тэр үед бол энэ еврей гэж үндэстэй юусэн байгаагүй. Харин Авраам гэж нэг энэ хүн өөрийнх нь аав одоо тэр хотынх нь шүтдэг тэр одоо химэл шүтэн, химэл бурхтад тэр шүтээгүй. Харин тэр энэ орчлын ертөнцийг бүтээсэн цорын ганц бурханд итгэж найддаг байсан юм. Тэгээ бурхан түүн дээр тэр агуу ёроолыг зөвшөөрсөн нь би чамааг тийм ээ би чамааг агуу үндэстэн болгох болно гэж хэлсэн. Үндэстнүүдийн өвөг болгоно гэж түүнд амласан. Тэгээд Авраам түүний үгэнд ингээд нэг итгэсэн байгаа. Бурхан түүнд юу гэж хэлсэнгүүл чи одоо өөрийнхөө төрснүүдийг төрөл садангаас босоод чи ингээд явах гэр бүлээ аваад яваарай. Миний чамд зааж өг. Чиний үр удамд заяах тэр нутгийг чи авахаар явагдсан гэж хэлсэн баг. Авраам өөрийнхөө амьд амьдарч байсан тэр одоо 120 жилийн туршид Авраам тэр нутаг тэр амлалтыг ерөөсөө Бурхны амласан тэр нутгийг өөрийнхөө амьд ахуй цагтаа тэр хүлээж аваагүй маа. Тэгээ Библиэд ингэж хэлсэн. Түүний хүү Исаакийн хүү одоо түүний Авраамын ач хүү гэсэн. Яаков нар хүртэл энэ нутгийг энэ газрыг хүлээж байсан юм аа. Тэд нар хүлээж аваагүй. Харин энэ хожим өөрсдийнх нь үр удамд ирэх тэр нутаг байсан учраас үүнд итгэж Бурхныг дагсан байхгүй юу? Энд чи яг өнөөдөр бид нар тэр мөнхийн улсыг хүлээж тийм ээ энэ тэр улсад бид нар орноо. Тэр улсыг бид нар хүлээж авах болно гэдэгт бид нар итгэж байгаад яг адилхан байхгүй юу? Тэгээд энд хэлсэн байгаа. Тэд нар энэ тэр алсад ирэхдээ ирээдүйд тэдэнд амлагдсан тэр суур бүхий хот буюу суурин хот. Тэр боддоо тэр Канаан гэж нутгийг тэд нар одоо өвлөж авна гэдэгт итгэсэн энэ амьдралаар амьдрахдаа тэд нар майханд амьдарч байсан гэж хэлсэн байна. Майхан бол тухтай тийм одоо амьдраад ах газар мөн үү? Бид нар нэг жилдээ нэг юм 2 удаа майханд очиж 2 3 хоног тий. 2 3 хоногт сайхан. За тэгэл ерөнхийдөө бол эхний шин ингээл унтаас ирэхэд сайхан шүү дээ. Маргааш өдөр 2 дахь шин унтаад өглөө нь ингээл босгод юу болдгоо. Заваарсан те ингээл те. Усанд ормоор байна те. Ойрхон Walmart гүмээр байна гэсэн дандаа нэг тийм нэг бөө нэг хэрэгтэй болсон хүмүүс те. Энд бас хоол унтан ч гэсэн бас нэлээд шингэрсэн те. Дуусах төгссөн. Тэгэл нэг тиймэрхүү байдалтай бид нар сэрдэг. Тэгээд тэр зуны тэр кемп дуусангууд бүгд гэрлүүгээс амар хурдтай явдаг. Шалахгүй шиг нөгөө нэгтэй суурин газар руугаа орё гэсэн байдалтай явж байгаа юм. Ягаад ч тэр ингээд майхантай цугларалтай хийгээд дуусгаад хамгийн сүүлд нь үлддэг нэг хэдгэн хүн байдаг. Бос нь бүгдээрээ ингээд юмнуудаа хураалаа гэж алга болчихдаг л. Ягаад гэвэл бүгд суурин газар руугаа явахыг хүсэж байгаа байхгүй. Өнөөдөр бурхан бидэнд мөнхөд хөдлөшгүй нураагдашгүй нэгэн суурин улсыг тэр хотыг бидэнд бэлдсэн маань. Энэ бол мөнхийн улс. Тэр газарт бид нар очихоор өнөөдөр энэ тэр майхан шиг амьдралаар бид нар амьдарч байна гэнэ энэ дэлхийд. Энэ дэлхий дээр бүх юм мөнх биш шүү дээ. Энэ дэлхий дээр бүх юм мөнх биш. Бидний эдэлж хэрэгж байгаа бүх юм цаг хугацаатай бүгд л ингээд дуусдаг. Яг л гадаа одоо ингээд орж байгаа цас шиг те. Нэг л өдөр хайлна. Тэгэхээр бид нар Авраамийн итгэлээс бид нар өнөөдөр юу сурж болох вэ? Хожим бидэнд ирэх тэр мөнхийн зүйлс тэр суурин хот хизээж ганхашгүй, нуршгүй, устгагдахгүй тэр л газрыг бид нар өнөөдөр хүлээж амьдарч байна гэсэн үг байхгүй юу? Амен. Бид уржигдэр нэг машин засрын газар очиод машины тос солиулж исэн чинь нэгэн жоохон нэг тийм Латин Америк гаралтай нэг залуу надтай юм ярьсан байгаа. Тэр газрын менежер нөө. Тэгээ юм ярьжсна чи хаанаас ирсэн бэ? Чи нэг л чи хятадч, японч нэг тиймэрхүү байна гэдэгсэн. Би Монгол их гэдэгсэн чинь тийм үү. Чи яга Монголд ирсэн? Америкт ирсэн гэж асуусан юм. Би Христэд итгэдэг би пастор хүн тэгээд энэ зорилгоогоо дагуу ирсэн гэсэн юм.
Тэгвэл чи ондоолтоо. Гэтэ би яагаад ч ингээл ингээл аяллаар ирж байгаа бахан хятад Япон хүмүүсийг би зөндөө харах солонгос хүмүүс эдэр. Тэдний одоо амьдарч байгаа газар нь бол үнэхээр би бол бодож байна айгүй хөгжсөн газар мөртлөө яагаад заавал тэд нар Америкийг үсэх гэж ирдэм болоо гэх нэг тиймэрхүү яриа бид хоёр өрнүүлсэн байна. Тэгээ би түүнд юу гэж хэлсэн гэхдээ тэд нар баг бахта Америк гэж нэг сайхан газар байна л гэж сонссон баг. Тэгээ одоо ингээд нэг олон жил өнгөрсний дараа жоохон ийшээ явахтайгаа болоод ирэхээр за Америкийг л нэг үздэг юм шүү л гэж бодоод тэгээ наашаа ирсэн баха. Тэгсэн чинь тэгвэл наа чинь бас байж болох юм байна гэдэг. Ингээд бид хоёр нэг тиймэрхүү яриад инээдсэн баг. Бид өөрсөндөө яг нэг итгэлийг тээх хэрэгтэй юм байна. Юу гэхээр хожимын тэр улс бол энэ газраас хамаагүй дээр. Бүр хавьгүй илүү дээр харьцуулахын арга байхгүй. Тэр газарт бид нар ингэж зовлогоон зовоож хитэн төгрөг олоод тэрүүгээр амьдрах гэж бид нар зовхгүй. Тэр газарт бид нар ийшээ тийшээ өөр улс улсны хил хязгаарыг давчихуу гэж айж имэж явах шаардлага байхгүй. Эндээс атмын бөмбөг дис Жорж Ред ламаг сөнөөчл гэж яах юм байхгүй. Энд бас ялзрын алан хийдэгчд хорлон сүтгэх ажиллагаа хийнэ гэж ерөөсө бодох. Айх эмээх зүйл байхгүй. Гэт би одоо нэгнээс нь одоо бактери вирус аваад халдвартаа өвчин тусаад би өгчгүүдээ гэж аах юм байхгүй. Хэдийг намайг болон тойроо цохоод унгаа дээрэмдэж алаад талаад ингээ хайчсан гэж аах юм байхгүй. Тэр л газар бол тэр бурхны бидэнд амласан мөнхийн улс юм анагтаа. Тэнд үхэл хагцал гэж байхгүй, өвчин зовлон гэж байхгүй, айдас хүдс гэж байхгүй, ганцхан түүний хайр амар тайван бэлхэх болно гэж хэлсэн нөхтөө. Тэр газар руу бүгдээрээ явцгаая. Есүс Христ тэр ирж байгаа утгагүй ирж байгаа. Итгэлээд сагсаар бүгдээр яг Авраам шиг. Авраам биднээс өмнө бараг тэр 4,000 жилийн өмнө амьдарчээс хүн байтал эр хүн өнөөдрийн бас бидний хүлээж байгаа тэр үеийг хүлээн тэр амьдарсаар насварсан байхгүй юу? Гэхдээ түүний итгэл найдвар хөсөрцөн үгүй үгүй. Одоо ч гэсэн тэр үнэхээр өгсөн хойноо ч гэсэн итгэсээр байгаа гэсэн үг шүү дээ. Түүний итгэл хүчинтэй хэвээрээ. Би түрүү хэлсэн шүү дээ. Есүс Христийг эрх өдрийг хүртэл энэ хүчинтэй хэвээрээ л байгаа. Та энэ Есүс Христ тийм ээ Есүс Христийг энэ дэлхийд дахин эрх өдрийг та энэ одоо түүнээс өмнө та магадгүй нас орч магадгүй л тийм ээ бидний нас хүрэхгүй нас орч магадгүй. Гисэж та итгэлээ түүн дээр тавьсан хэвээрээ нас ороо. Тэгвэл тэр таныг дуудан босгох болно. Амен. Хин түүнд итгэлээ тавиад итгэлээ даатгаад орхиод нас орсон тэр хүн бурхны тэр хүч чадлаар тэр дахин амьлах болно. Түүнтэй хамт амьдрах болно гэсэн үг юм. Амен. Авраамын эхнэр Сара хүүхэд төрүүлж чаддаггүй байсан боловч тэр хэдийгээр нас нь хэтэрсэн боловч үртэй болох хүчийг авсан байна. Учир нь тэр амлагчийг итгэмжит гэж үтсэн юм аа. Тиймд мөн нэгэн ирээс буюу Авраамыг хэлж. Тэгэхдээ өгснээс өөрцгөө түүнээс тэнгэр дэх одод мэт тэнгисийн эргээр ил сайдал тоолж баршгүй олон үрс заяажээ гэж хэлсэн байна. Танд өнөөдөр хүлээсээр найдвар тасарсан ямар одоо тийм асуудал байна вэ? Авраам Сара хоёрт байсан шиг ийм хэцүү гэж үтэрнэ. Авраам хэдэн настай байхдаа бурханд дуудагдсангүй л хэдтэй байлаа? 75 таа. Түүний эхнэр Сара 65 таа дуудагдсан. Тэгээд тэд бурхны амлсан амлалтыг аваад тэр харийн нутгийг зорсон. Хизээж тэднийх болоогүй тэр газар хизээж гэж одоо хожим нь тэдний үр удмынх болох газар тэд нар амьдарч байх та. Тэдэнд нэг юм байхгүйс. Хүүхэд байхгүй. Хүүхэд төрүүлж чаддгүй хэнэр. Даад ингээ бодлоо Сара хоёрын нөхцөлийг нь үр удамд чинь энэ газрыг өгөх болно. Миний үгийг дагаад тэнд амьдраараа яаж ч утсан энэ баталгаатай байдал шиг харагдахгүй гэжтэй. Ганцхан итгэлээр л үнд итгэж чадна. Итгэлээр л ингэж чадна. Тэгээд дээрэс нь бурхан тэднийг одоо би та нарыг үндэстнүүдийн Авраам хэлж би чамайг үндэстнүүдийн өвөг эцэг болгоно гэж. Том агуу үндэстэн болгоно гэсэн. Агуу үндэстэн болохын тулд чи ядаж өөрт нь нэг хүүхэд байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл нэг ч байхгүй. Тэгээ хараа ядахтаа тэр Сара өөрийнхөө нэг татвар имийг хүртэл тийм ээ өгөөд хүртэл яасан байгаа.
нэг хүүхэдтэй болсон. Тэрний нэрийг нь Ишмаэл гэдэг байсан. Гэтэл бурхан энэ хүүхдээр бишээ гэж хэлсэн. Энэ үг чиний үүрүүдмийг өвийг залгамжлахгүй гэж хэлсэн баг. Авраам гайхсан. Тэрнээс хойш маш олон жил өнгөрсөн байна. Авраам бараг хэдэн нас хүрч байхдаа хүүхэдтэй болсон байна. 100 настайдаа хүүхэдтэй болсон. Бурхан амлалтаа өгснөөс хойш 25 жилийн дараа гэсэн. Библи хэлсэн өгснөөс өөрцгөө болсон нэг ингэж. Гэтэл бурхан үүгээр дамжуулж юуг харуулахыг хүссэн мэгвэл би болвол бурхан. Надад бүх юм боломжтой гэж. Бүх юм миний төлөвлөгөө, миний цагаар хөдөлдөг. Хүн чи үүнд итгэнэ үү? Итгэхгүй юу? Энэ бол чиний сонголт. Итгэвэл чамд энэ ивэл болно. Итгэхгүй бол чи энэ ивэлийн гадуур амьдрнаа л гэсэн үг. Бурхан бидэнд ингэж л хэлж байна. Авраам Сара хоёр үүнд итгэсэн байж та. Тэгээд тэд хүүхэдтэй болсон. Тэр хүүхдээс нь төрсөн хоёр хүн Исав, Яаков хоёр байсан. Харин Яаков нь Бурханы ивэлийг аваад Яаков нь 12 хүүтэй болсон. 12 хүн Израилийн хожимын тэр 12 овгийн төлөөлөгчд болсон байна. Тэр Яаков өөрийнхөө 12 хүү болоод бас тэдний хүүхдүүд гэр бүлийн тэр 72 хүний хамтаар Египтэд очиж суурснаас хойш 400 гаруй жилийн дараа тэд нар бараг 2 сая гаруй болтлоо өссөн байна. Египтэд тэр боолчлогдож байсан. Харин тэр өдрүүдэд бурхан бас л тэдэнд амлалтаа ингээд дахин сануулсаар байсан байна. Тэд нар Египтэд 400 жил боолчлогдсон. Тэгэхдээ хожимын тэр бурхан тэдэнд өгөх Канаан нутгийг тэд нар хүссэн хүлээсээр л байсан баг. Хэдий амьдралын зовлонтой ч гэсэн тэд нар хүлээсээр байсан. Тэгээд Мосе гэж нэгэн удирдагчийг бас бурхан босгож ирсэн байгаа. Тэгээ Мосегоор удирдуулан тэднийг яадаг лээ Египтээс чөлөөлсөн. Тэгээд ингэж чөлөөлөхдөө тэд нар буу шидэн байрч өөрсдийн хүч чадлаар тэд нар эрхчлөлөг олж авч чадаагүй маа. Харин бурхан тэр Египтчүүдээр гамшигыг харин Израильчүүдээр гайхамшигыг үзүүлэн байж яасан бахна. Тэднийг чөлөөс. Тэднийг 40 жил чөлөөр дагуулсан. Ягдгүй тэд нар бурханд сайн итгэхгүй байсан. Тэгээ бурхан өөрт нь гэсэн баг. Надад зөвхөн итгэдэг л хүн тэр газарт орох болно. Надад зөвхөн итгэдэг хүн л тэр газарт орох болно гэж. Би одоо нэлээд товчхон ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр Канаан нутагт зөвхөн итгэлийн хүмүүс орох юм бол мөнхийн улсад зөвхөн итгэдэг хүмүүс л орно гэсэн үг шүү дээ. Итгэлээр амьдрахсад л орно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр танд итгэл гэдэг бол маш чухал байна нөхрөө тийм ээ? Маш чухал байна. Итгэл танд маш чухал шүү. За нэг хэлэхгүй. Итгэл надад маш чухал юм а гэж. Итгэл гэдэг чинь Христ юм а гэж. Яагаад энэ дээр нэм сулхан болчих вэ? За итгэл гэдэг бол надад үнэхээр чухал юм а гэж хэлдэг. Итгэл гэдэг нь Христийн тухай юм а гэ. Аамен. Зөвхөн Христэд итгэх итгэлээр бид нар аврагдах болно гэсэн үг юм. Аамен. За тэгвэл тэд бүгдээрээ энэ амлалтуудыг хүлээж авалгүй харин холоос тэдгэрийг харж мэдчилж өөрсдийгөө дэлхийд харь хүмүүс хийгээд цөлөгдөгсөд хэмээн хүлээн зөвшөөрнө. Итгэл дотор нас урсан юм аа. Учир нь тийм ярьдаг хүмүүс нь өөрсдийн нутгийг хааж байгаагаа тодорхой харуулдаг. Үнэн дээр хэрв тэд гарч явсан нутгаа санаж байсан бол тэдэнд буцах боломж байх байсан. Харин тэд үлэмж дээр нутгийг хүсэж байна. Тэр бол Тэнгэрлэг орон мөн. Тиймээс бурхан нь тэдний бурхан гэж нэрлэгдэхдээ тэднээс ичээгүй маа. Учир нь тэр тэдний төлөө хотыг бэлтжээ гэж хэлсэн маа. Амен. Яг энэ хэсэгдэр бүгдээрээ анхаарлаа тавиад дуусгая. Эний нэгэн найз нас урсан маа. Их залуугаараа. Тэгээд бүх найзууд нь бүгдээрээ гунж гутрын үнстэй тийм ээ. Харин тэр найз маань Христэд итгэж байсан. Өвчнөө улмаас нас урсан. Харин түүнийг оршуулган дээр дуулагдсан тэр дуугаар дамжуулж Христэд итгэгч бид нар үнэхээр сэтгэл маань сэргэгдсэн баг. Итгэл маань сэргэгдсэн баг. Тэр дуу ямар дуу вэ гэхээр ийм үг байгаа. Тэр мөнхийн улсын тухай байхгүй. Нүдгэл бам хурц гэрэл буучраас тэр газарт харанхуй оршихгүй найзтайгаа тэр газар уулзах үе
баярлан түнтэйгээ золгоцгоор удахгүй бид бүхэн тэр газар уулзалтнаа удахгүй бид бүхэн тэр газар уулзалтнаа. Ийм доо. 10 жилийн дараа, 20 жилийн дараа, магадгүй 30 жилийн дараа бидний хідэн тийм ээ энэ дэлхий дээр амьд байхыг бид нар мэдэхгүй. Харин хожимын Есүс Христ энэ дэлхий дээр ирсэн тэр өдөрт бид нэгнийг дахин харах болно. Бид нар мөнх хамт амьдрын шүү дээ. Бид нар мөнхийн ахын дүүс байхгүй юу? Амен. Тэр өдөр бид нар дахиад уулзцах болно. Амен. Өнөөдөр бидний амьдралд ирдэг тэр үхэл гэдэг бол энэ гим нүгэлтэй амьдралын тэр шийтгэл гэж төлөөс юмаа гэж хэлсэн. Энэ дэлхий дээр нүгэлтэй амьдарч байсан, нүгэлт махан биед амьдарч байгаа хүн болгын дэлхий дээр үхэх болно. Гэсэн ч эзэнд итгэлээр тэр намайг амьлуулж, тэр өөртөөгөө хамт амьдруулна гэдэгт итгэсээр насварсан тэр бүхэнд Бурхан тэдний итгэлээр дамжуулж, Христээр дамжуулж гэсэн үг тийм ээ. Тэр хүнийг дахин амьлуулах болно гэж хэлсэн баг. Бидэнд үхшгүй тэр мөнхийн биеийг өгөх болно. Бидний оюун санааг шинчлэж, бидний зүрх сэтгэлийг тэр сольж, тэгэхээр тэр ариун, тэр хайраар дүүрэн, амар амгалан түүний тэр шодрог, тэр чин одоо нөгөө шодрог тэр зүрх сэтгэлээр биднийг дүүргэх болно. Тэгээ тэр газарт үнэхээр цайн сайхан сэтгэл болно. Бурхны тэр амар амгалан ивэл инэрлэг үүсэл бялхсан тэр газар болно. Тэр газрыг бид өнөөдөр зорж байна гэсэн юм аа. За энэ рэл сүмийнхаа хайртай ахын дүүс нараа, анд найз нараа. Итгэлгүйгээр Бурханд таалагдах боломжгүй гэж хэлсэн нь та харин итгэлээр амьдрал Бурхан таныг таална гэсэн юм аа. Зөвхөн Энохийн амьдрал дээр л амьдралыг яагаад тэнд бичсэн болоо? Яагаад гэвэл Бурханд Энохийн итгэл үнэхээр таалагдсан учраас Бурхан ингээд тэсгүй авч байгаа байхгүй. Та ингээд боддоо таны хүүхэд ингээд таны бүр ингээд хайрыг татаад болтгоо. Тийм ээ. Заримдаа манай хүүхэд бүр ингээд нэг намайг бүр ингээд алмаа байдалд оролдог байхгүй. Гинт хурд тэврээл, үнсээл. Яач галт ингэж та ингээд тэн надад хэрэгтэй бүх юмны төлөө ингээд санаа тавьж өгдөг аав ээжээр таярт үнэхээр хайртай шүү гал ингээд тэрвэрч авдаг ба. Тэгтэн ингээд нэг ийм байдалд ордог те. Тэгэл ихэд ивэл хүүхдэд ингээд тэрвэрсэн болоод энэ хүүхд үнэхээр ингэж боддог болол те. Над өөр энэ хүүхдээс өөр илүү юм ямар юм хэрэгтэй юм бэ? Бурханыг бид нэр үнэхээр харахтаа, бодохдоо, талархаж түүнийг үнэхээр миний Бурхан намайг аврагч гэдэгт үнэхээр итгэхээс илүү зүйл Бурхан биднээс хүсээгүй маа. Илүү зүйлийг Бурхан биднээс хүсээгүй шүү нөхдөд. Амен. Тэгэхээр түүнд итгэлээ өгчгөө. Түүнд итгэлээ өгснөөрөө та газардахгүй нэ штэ. Харин ч та бүр дээш өргөгдөнө гэж хэлсэн байна. Түүнд та итгэлээ тавиараа. Итгэлээ тавиараа. Энэ бол мөнхийн үн цэнтэй гэдгийг та эндээс харж болно. Амен. Бүгдээрээ хамтдаа эзний өмнө зүрх сэтгэлээ авчирцгаая. Эзний өмнө зүрх сэтгэлээ авчираад эзэн бүгдээрээ өөрсдийн зүрх сэтгэлийн үгийг хэлцгээе. Итгэлээ хэлцгээе. Давид хаан өөрийн дуулсан дуулал дээр зөвхөн таал надтай хамт байхад хангалттай гэж. Энэ дэлхийн ямар ч салхи шуур намайг нөмөрсөн ч би айхгүй гэж. Дуулал 23 дугаар бүлэг дээр би үхлийн хүндийгээр туулсан ч би айхгүй маа. Учир нь та намайг хамгаалж, таны таяг намайг тайвшруулдаг гэж хэлсэн байна. Түүний бас дуулсан нэгэн хэсэг дээр тэр цангасан ус хүсэгтэй хайдал миний зүрх сэтгэл эзнийг хайж байна гэж хэлсэн. Та бол миний цорын ганц тэмүүлэл юм аа. Учир нь та төгс, та над хайртай, та намайг аврах эзэн учраас гэж.
Хаар инэрлэр дүүрэн төр бурхан бүгдээрээ залбирцгаая.